Байна уу арай. Тавгийн боовоо юу? Асаа. Чих явнаа. Одоо харин яг хөдөлж тий. Оо за харин эргээ ярьё. Машин мөргөчлөө. Эй золгоо. За сайн байна уу? Сайхан шинэлэх гэж байна өхөө. Юуны чи сайхан шинэлэх вэ? Яана. Уг замаа марж явахад яа юм бэ чи? Харин тийм ээ. Цагаан сар гээд нэг жинхэр боов их нэртэйгээ ярьж байгаад мөр. Энэ чи миний л буруу л да. Одоо энэ чи яах юм? Би төлж өгье. Цагдаа магдаа дуу дуу. Цагдаа магдаа яах юм бэ? Найз нь 100% даатгалтай. Тэгээ цагдааг чи ер нь бол дуудах юм бол миний найз торгуулна, би торгуулна. Тэр тэр энэ чиний 1% ч буруу байхгүй шүү дээ. Тэгэхээр угаасаа найз нь буруугаа ойлгож байгаа юм чи одоо энийг чинь 100% ингээд даатгалаараа шийдвэрлээд өгье. Уурлаад яах вэ? Цагдаа чи ер нь бол биш дээ. Жолооч маань хүнд бэртэж гэмтсэн. Өндөр одоо нөө хохирол учруулсан, хотын бүтээн байгуулалтыг одоо эвдэж гэмтсэн ийм үйлдэл дууддаг шүү дээ. Хуулиндаа ч гэсэн ер нь бол өөртөө тохиролцоо болох юм дээр цагдаа дуудаа тий. Тэгэхээр таны одоо ирээдүйн амьдрал чинь ч гэсэн ингээл нэг мөргөлж ийсэн ингээд хармаараа юм. Таал тийм ээ. Найз буруугаа ойлгож шийдэж юм зэ. Өөрөө гайгүй үстэй. Зүгээр. Оо за. Ойлгож байгаа үстэй. Найз нь яг бүгдийг шийдэж өгнө. Асуудалгүй. Гой шаацар болох чинь. Би залгаат. Бас гайгүй ч юм уу? Даатгалаа шийдвэл шийдчих юм байна нөө.